52 мянган yen. 352 ээж ямар юм юм бэ? Үнэтэй шүү. Йоо, энэ өстө хөөрхөн. Аймар сахилгагүй. Тиймээс тэр жижигхнийг хараач дээ. Энэ бараг Монгол мөнгөөр 6 сая юм байна. Хөөрхөн юм бэ. За, хөөрхөн юм бэ та нар. Би хөөрхөн нохойны дээр очиж. Йоо, ямар царайлаг юм бэ та нар чинь. Ой, чи яасан царай муутай юм бэ? Хөш. Царай муутай юм бэ бас харж болохгүй байна. Тэр бол царайлаг юм бэ. Ой, Цаалын борон хөөх юм. Энэ арай ч энэ царай муутайг. Үу на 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 на. Юу. Тэр Аа, ёстой хөөрхөн юм аа. Зогсуулсан юм шиг хөөрхөн юм даа. Энэ бас нэг 5 6 сая хавьцаа л юм байна. 5 6 саятай тэгээд Тэр бас үн. хөөрхөн юм байна уу, ёстой хөөрхөн. Аа, энэ тийм салон. За. Хөөрхөн юм аа. Энэ жижигхэн нохой юм юм юм. Хөөрхөн л юм. За, тэгээ байр тэжээж мэжээж болдог нохойтой гэнэ. Байр тэжээж болдог, нохой тэжээж болдог байртай болохоор тэгээ болгоно шүү дээ энэ бол. Тийм нэг хүмүүс тэжээгээд тэгээ бид нар найзуудаар явж байгаа байхгүй юу? Аха. Тэгсэн даан тэр аваад тийсэн. Ой, тэрийг хараа. А, энэ үү? Мончичи, мончичи, мончичи гэнэ. Тийм үү? Тийм штэ. Аа. Яа, энэ хараач ямар хөөрхөн юм бэ? Яасан юу, энийг хараа. Нэндэка. Энэ тэрийг хараа. Тэр буган дээр суусан. Йоо, энэ ч ямар ямар идэвхтэй царайтай юм бэ тий? Мончичи гэх юм хөөрхөн. Энэ хэд юм бол ямар хөөрхөн юм бэ? Hello. 3200 yen юм уу? 3200 гэж дээ. А, зүгээр код нь юм болов? Аль? А, арай үнэтэй хаа. Энэ жижиг нь 2200 гэнэ. Йоо, эсэнийхээ хөөрхөн юм бэ? Их, миний охин нуснаа гоож. Өө, энэ гэхдээ яасан хөөрхөн юм бэ нэрээ. Хоёулаа нөгөө нэг лабубу зүүгээд байсан шүү дээ. Лабубу биш, одоо мончижи зүүх үү? Энэ хоёр шүү дээ. Э? Үгүй ээ. Тэгсэн зураг нь авчиж. Хөөрхөн юм бэ. Энэ жериг хувцастай. Том биш тий. Каваи. Мэл.